Чаа, ер хэн гондот наадам чаа, төрхөн гондот чаа, чи тэр болчтой. Аа, нэг нь бас баян үлгэр юм хэвчээ чи зэрэг гол юм зүйл гондот хүн байгаад дутаг. Аа, бүгд юм баяр наадам наа нэмжээ, харин зүгээр хутаагаа зөвхөн болчихоо. Чаа, энэ зүйл юм. Аа, бүгд юм наадам да гадаа татаа чи. Адай, адай.